Энэ Нямбатра энэ гадаад нэрийг биш тийм ээ. А энэ хуйлнаас авч хаймаар байгаа юм аа. Чи одоо хуйлын хүн. А би зүгээр энэ таануудын саналтай нэг байна. Энийг бол дэмжих ёсгүй санал байна. Энэ бол байх ёстой. Эзэфрүүгтгээд одоо жишээлбэл дамжуулан юу тийм ээ төрөөслөх ингээд яваа шүү. Энийг биш жирийн иргэн ойлгодог байхгүй. Энэ гадаад нэрүүдийг үндс одоо иргэний хуйланд байгаа гэд хэвээр нь хадгалж болохгүй. Ядахтаа таанууд л шүү. Хашилтан дотор энэ дэр миний үгийг сонсолтой хүлээж авал да. Хашилтан дотор ямар утгатай үйлдэл юм бэ мэгдгийг хийгээд хуульчлаад өгчгөө. Одоо манад гарсан гадаад нэртэй хууль болгоёг сонь шít. Одоо инновацийн хуулийг манайхан бүгдөө ойлгодгоо өөр өөр ихрээр тайлбардаг байхгүй. Инновац гэдэг чинь одоо яг мөнгө хориглог гишүүний хэлснээр гадаад үг төлөвссөн одоо нэгүрээр явна гэх тухай хүнд батлсан юм шиг байгаа би мэдэхгүй. Одоо инновац гэдгээ мэддэг хүн байхгүй. Одоо манай уучрал мөнгөний инновац ярьж байгаа. Энийг ойлгож байгаа хүн байхгүй. Энийг монголчсон гэдэг байгаа юм уу? Нэг сүүл нэг шинэ гасан технологиг шинчилнэ гэдэг байгаа юм уу? Ингээл яриад байгаа байхгүй. Нэг л хөөсрсөн юм. Тэгэхээр нийгэмд вэ шүү. Иргэд жирийн иргэдэд үйлчдэг хууль гэдэг ойлгох хэрэгтэй. Одоо та бидэнтэй адилхан тийм ээ өндөр боловсролтой улсууд бүгдийг ойлгоод яваад энэ хуулийг ойлгоно гэдгээс татгалзах хэрэгтэй. Би үл энийг бүр зориуд хэлмээр байна. Тийм учраас энийг өөрчлөөрэй. А ер нь бол энэ хоёр заалтыг хасах нь буруу гэдэгтээ бол би санал нэг байна.